Монголын тулгар төрийн 2223 их Монгол улс байгуулагдсны 808 ардын усралын 93 жил үндэснийх баяр наадмын мэндийг үзэгч та бүхэндээ хүргэе. Баяр наадмын хөтөлбөрийн маань ерөнхий ивент тэтгэгчид худалдаа хөгжлийн банк, Капитрон банк, Туушин компани, Юнитэл, Сүү компаниуд бидэнтэй хамтран ажиллаж байгааг хэлэхэд таатай байна. Ингээд эхний мэдээлэл танилцуулъя. Төрийн их баяр наадам эхлэхийн өмнө 9 хүлт цагаан түгийг төрийн ордноос төвсөнгөлдөх хүрээлэн рүү залан гарах ёслол болсон юм а. Энэ ёслолыг үзэхээр наадамчид олон хуран цуглаж, уухайлан өгтөж авсан юм. За 9 хүлт цагаан түг нь монголчуудын амар амгалан, туурга тусаар оршихын бэлэгдэл болсоор олон зууныг дамжиж ирсэн түүхтэй. Ингээд энэхүү түүхийн утга учирыг таниулсан мэдээллийг одоо үзүүлье. Монголын улс төвчөний 202-р зүйлд өгүүлснээр бол эсгий туургатан улс их шударга болж барс жил онон мөрний эхэнд хуралдаж 9 хөлт цагаан туга мандуулаад Тэмүүжинд Чингис хаан далай цол өргөвө гэжээ. Эндээс үсэх юм бол Монголын эртний төрс ёсонд 9 хөлт цагаан тугаан босгож хаанаа өргөмжлөн залдаг байжээ. Мөн үндсэн хуулийн 12-р зүйлийн 4-дүгээрт заахдаа Монголын нэгдсэн тулгар төрийн уламжлалт их цагаан туг нь Монгол улсын төрийн хүндэтгэлийн бэлэгдэл мөн гэжээ. Цагаан сүлд нь голдоо нэг том сүлд, түүний тойруулсан 8 баг тугнаас бүрддэг учраас сүлдийг илч чагтлан холбосон байдаг байна. Их Монгол улсын өмнө монголчууд одоо төр улсаа байгуулахаас өмнө тийм ээ их Монгол улсыг байгуулахаас өмнө монголчууд гэрийнхээ гадаа өөрийнхөө сүлд хиймэл болгож ингэж тахиж дээдэлдэг байсан. А ингээ гэрийнхээ таагаад дараа гадна талтаа бол юу энэ сүлд төгийг бол тайм үедээ бол цагаан сүлд гэдэг а дайн нэг үед бол хар сүлтийг тагтдаг. Одоо тэр үеэсээ бол одоо юу гэдгийг овог аймагуд хоорондоо дайны байдалтай байна уу, инхийн байдалтай байна уу гэдгийг айл гэрийн гадна талаас нь л хүн мэдээд авчдаг юм байсан. А хүн одоо ингээд нас барахлаар тухайн хүний одоо сэтгэл тийм ээ одоо сүнс нь тэр сүлтэндээ тэр сүлдэн чингсэн хүний одоо сүнс бол үр хүүхэд ач хүүхдүүдээ бол ингээ хараад байж байгаа гэсэн ийм одоо уламжлалтаа ийм ёс заншилтай байсан. Төрийн бэлэг хамгийн тухай хуулинд наривчлан заасны дагуу Монгол улсын бүх аймгийн адуун сүргээс шил сонгосон цагаан цусмын азгарны 80 см-ээс доошгүй урттай дэлсүүлэр үйлцсэн байдаг. Төрийн сүлд тугийг заавал 1000 цагаан азгар 1000 хэсэг цагаан хялгасаар хийдэг байна. Ганц ширхэгч баран хялгас орох ёсгүй гэнэ. Хялгасанд бүгдрөгсөн арьснаас дөрвөн зүгт унжсан дөрвөн хөл нь төрийн тулгуур дөрвөн хөл болдог гэж үздэг байна. Холбоос бүс нь улс гүрэн мөнхөд бат оршин тогтнохын бэлэгдэл болдог байна. Мөн дөрвөн тойл нь дөрвөн зүгт болж байгаа сайн сар бүхнийг тунгаан харж улс орноо тойл шиг гялалзуулан мандуулж харийн гясныг сэрэмжлэн харж байна. Мөн 3 салаа сэрэнд буй 4 цагирхан сэрэний үзүүрийн галаас оч үсчиж очноос нь гал бадартын утхыг илэрхийлдэг байна. Тэр энэ цагаан сүлдэд маань бол одоо өчиг өвгдийн маань сүнс тийм ээ байдаг. Тэр үднээсээ сүр сүлдэд эдлэх тэр сүнсийг чингүүлэх одоо гаргаж олноо баясгах. Энэ үднээс бол энэ чингүүлэх арга хэмжээг авч хэрэгж үлдэг. За 11-ний өдөр бол залх харах хэмжээ маань бол ард олон нийттэй тэр баяр наадам болж байгаа тэр талбаадаа хаваачиж хүчил бүхчүүд байрлаж хурдан морь уралдаа төрүүлсэн ичт нь бол мөн бас энэ сүлдээ харж баясах сүлд маань бас бүхчүүдийн баяр барилдаан энэ одоо хурдан морьныхаа уралдаан төрүүлсэн морьдоо харж одоо бас баясах ийм давхар утга учиртай ийм зүйл ийм арга хэмжээ болох юм а. Монгол улсын төрийн үйлс нь ариунаар мандан бадархын бэлэгдэл нь 9 хөлт цагаан сүлднээ шингэжээ. Мөн бүх аймгийн хөрсний дээжийг байрлуулан цутгсан хүрээ мандал бүхий суур дээр залан төрийн ордонд байрлуулж тэрэлдэг цаадтай. Цагаан сүлдийг 10 Монголын олон хошуун тахиж ирсэн төдийгүй халахад Чингис хаан болон Цагаатай хааны цагаан сүлд хадгалагдсан үлсний зарим нь улсын төв музейд байдаг байна. Мөн Цагаатайн цагаан сүлдийг Халахын Засагт хаан аймгийн Луу Жанжин гүний хошуу буюу одоогийн Овс аймгийн Өндөр хангай сумын нутаг хаан Хөхи уулын өөрт хадгалан их наадам хийж тагтдаг байжээ. Тэнд тэрхүү цагаан сүлдийг тусгай үе залгамжилсан тогтчин хүмүүс байдаг байжээ. Үндэсний их баяр наадмын өмнөх өдрүүдэд Монгол улсын гэрэнхэл гишүүн зарилгаар төрийн 9 хөлт их цагаан түгийг цэнгүүлж наадмын нээлтийн өдөр төв цэнгэлд хүрээлэнд хүндэтгэн залдаг уламжлалтай. Монголын тулгар төрийн 2223 их Монгол улс байгуулагдсны 808 ардын усгалын 93 жил үндэсний их баяр наадмыг нээж Монгол улсын
холбогдож, арт өмнөдөө мэдчилгээ төвшөллөө. Өнгөрснөөс өвлөж ирсэн өнөөдрөөр дэвжин цэцэглэх өрнөх ирээдүйд мандан босох 3 цагийн алтан аргамж Монгол наадмын хоймор эх орныхоо голомт улсын нийслэл Улаанбаатараас нийт иргэд наадамч олондоо үндэснийх баяр наадмын халуун мэдчилгээг өргөн дэвшүүлж Монгол түмэндээ морио унаж мортойгоо наадмлах. Цэлмэг хөхтөнгөр ноён оргил уулс өргөн тал хөндий хангаагүй гол мөрнүүд хосолсон Монголын сайхан эх оронд маань өвсний шимжигдэрч өнгөтэй сайхан дэлгэр цаг тохиож байна. Газар газрын Монгол наадам өнөөдөр хиймэр бахархал дүүр эхэлж байгаа маа. Үндэсний эх баяр наадам бол Монгол төмний халуун түүх гигэ хөвсөд хамтын өвчийг илтгэсэн язгуур эрдэнэлээ. Дэлхийд төрийн дэг хуулийн Яс журам тогтоож явсан өвгдэдсэн маань харвсан сум нэрч хараагүй унсан хүлгийнх нь шандас аргамаг зоригт баатруудынх нь сүр хүч хэвэр байгааг энэ цагийн Монгол наадам уламжлан харуулдаг гэдгийг төрийн тэргүүн онцлон хэлсэн. Мөн сүүлийн жилүүдэд Монгол төмөн морио мотоциклтер солих болсон хүн ардынх нь амнаас эрүүл мэндэд ноцтой хохирол дагуулах болсон учраас Монгол төмөнд заяасан дээд хувь тавилан болох морио унж наадам өрөллөө. Саяхан ард төмөндөө уламжилсан Нэгэн урайлгыг энд давтан хэлье. Мортон монголчуудаа, морио унцгаая. Хурдыг эзэмшиж, адууны соёлын амьд дархлааг тээсээр яваа. Монгол хүн бүр мортон хэлээрээ бахархацгаая, гайхуцгаая. Морио унъя, морио идлий, мортоогоо малаа хариулъя, мортоогоо наадамлъя. Морио унъя, монголчуудаа, морь бол Монгол төмөнд заяасан дээд хувь тавилан юм аа. Мэдрэнг хүн төрөлхтний түүхэнд онцгой мандсан Монгол төмний бахархал Монгол наадам иймхүү эхэлж байгааг даяар олноо, дуурсхан зарлая. Зов хиймэрт нь босоо, сайхан наадаараа. Ийхүү дэлхийд ганцхан Монгол наадам дэн чотолцтол сайхан эхэлсэн юм а. Энэ жил хиний хүүгийн ад шоож бэрн чангарч хиний шандас аргамаг байгаа тухай түмэн яриа буман тамгал өрүүлсэн үндэсний эх баяр наадам эхэллээ. Монгол улсын Баатар цолтонтой болсон 93 наадмын нэг сурын харваа өнгөтэй сайхан эхэллээ. Засгийн газраас анхаарлаа хандуулж сурын байр шагналыг нэмэгдүүлээд байгаа юм. За сурын талбайд Монгол улсын төрийн 3 өндөрлөг зочилж сум тавьдаг боломжтой. 2223 их Монгол улсын 808 ард явцлын 93 жилийн үндэсний их баяр наадмын сурын харваа үргэлжилж байна. Нарантаягийн бэлтгэсэн сурвалжлагыг одоо үзье. Монголын ард түмний өнөөдөр хүртэл оршин тогтносон түүхийн урт хугацааны туршид бүтээсэн уламжлалт өв соёлын хэсэг нь үндэсний сурын харваа байдаг лээ. Мартын монголчуудаа морио унъя. Морио унаж хоньо хариулъя. Моциклоор мал хөөхө болъё. Тэгж айлхаа болъё. Морио Малаа хариулдаг, морио унаж наадамдаа ирдэг, морио унаж одоо эдэлдэг ийм байяа гэдэг ийм урайлгыг гаргаж байгаа. Энэ урайлгыг газар бүхэн дэмжих байхаа гэж бодож байгаа. Багийн хурал, малчтын хурлаар ярилцаж, тухайн нутаг дэвсгэр дээр одоо дандаа мориор малаа хариулдаг ийм уламжлал сэргэх байхаа гэж ингэж найдаж байна. Ингээд мортой байсан цагтаа байсан хүлэг мордын мань хүч хурдан хүчтэй бөхчүүд мань эрв яфта эрхийн мэрэгэн харваачтын сайхан шагаан харваачтын онч мэрэгэн байж энэ жилийн наадам өргөн дэлгэр сайхан болохын өлзийтэй өрөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Баярлалаа тавханд. Эрүүлэн гад жиргал сайн сайхны хүсээрөө ёо. За. За сайхан байна. Тэ сайхан баярцгаарай. Энэ сарын 7-ны өдрөөс урайхаа сурын харваагаар эхэлсэн сурын харваа үндэсний сурын харваагаар үргэлжилж байна. Хал харваанд эрэгтэй 280, эмэгтэй 80 нийтдээ 360 орчим харваач оролцож байгаа юм аа. Ерөнхийлөгч сум тавилаа. Ерөнхий сайд ирлээ, их хурлын дарга ирлээ.
наадам өмнөхөн төрөнтэй сайд манай сарын холбооныхны хүлээж авч сарын одоо байн шагналыг нэмэгдүүлэх сарын арга хэмжээнд бас өөрийнхөө одоо хөрөмжтэй ийм одоо харваа явуулах ийм одоо зөвшөөрлийг төрөсөнд манай сарчид их баярлж байна. Энэ жилийн баяр наадмын харваачдын хувьд бол их хөөртэй ийм одоо баяр болж байгаа. Үндэсний сүр харууны байна. Хан сүр, хасаа сүр байдаг. Эрэгтэй 75 метр, эмэгтэй 65 метрээс тус тус 40 сум тавьж аврагуудаа тодруулдаг лээ. Хан харуун 60 сурыг 3 үе өрөх бол хасаа харуун 40 сурыг 2 үе өрж харуулдаг юм а. Үндэсний сүр харууны хан харва эхэлж явагдах бөгөөд энэхүү харуунд 20 орчим сумнаас 8-аас дээш навсан харуучид хас эрх авдаг юм а. Баяртай энэ жил бараа харуулахгүй их сайхан наадам байна. Салсаа өрөхгүй харуулчтай хувьд өөр нэг өөрсдийнх нь харваа мэдээ тасар байгалийн талаас нөлөөлөх юм аа. За сая наадмын нээлтэнд оролцлоо ардын маань өргөн дэлгээр хүн болгоны одоо цараад мишэл тодорсон нүднээс нь гал утарсан гадаадын нэг шар толгойд гайхсан өнгөцөстэй маш өргөн дэлгээр сайхан наадам болж байна. Тэгээ одоо бид нарын харваа өсөлдөр эхлээд ихний өрөг өнөөдөр үргэлжлээд одоо та бас наадахаа босох гэж байна да. Тэгэхээр нийт наадамчин та бүхэнд морь үсэнд нь уяа хонг морь хордон нам сум харуулдгууд нь одоо нам нь хүчтэй онч мөргөн хүчтэй нийт ард түмэндээ өргөн дэлгэр сайхан надаарэ гэж ярая. За энэ жилийн баяр наадамд маш сайхан болжээ. Нар хол тэгшилт сайхан наадам болж байна. Тэгээд өчигдрөөс ихэлсэн хаан юу алх сурын харвандаа маш олон харваачд оролцож байна. Залуучуудад маш их ирсэн. А тий өрсөлтөө бол маш ширүүн явагдаж байгаа эмэгтэй харуулчдын маань ер нь бүх анаа өндөртэй наадам болох юм шиг л байна да. Өчигдрийн харвсан харуулчдаас эрэгтэйчүүдээс улсын мэргэн баяр сайхан, эмэгтэйчүүдээс гоц мэргэн оюун чимэгнэр 16 сумаас 16 оноч харуулчдад эргүүлж байна. Эрэгтэйчүүдээс 15 оноотой 13 харуулч байгаас далайд дурсагдах мэргэн Даваахүү улсын мэргэн Болдоотар, улсын мэргэн Отгон баяр спортын мастер Баттоотар 90 анд нарын харуулч эмэгтэйчүүдээс 16 сумнаас 15 сум 3 харуулж байгаа юм байна. Номон хүчтэй сурн мэрэгэн хараа нурц уухан цэл байх болтугай. Сурын харванд сум тавьж онч мэрэгнээ үтсэн төрийн 3 өндөрлөг уламжлал ёсоор шахан асарт наадагчдын хоймор зорчлоо. Шахан харванд хот хөдөөгийн 490 орчим харваач цэцмэрэгнээ сорж байна. За шахан асараас хийсэн сурвалжлагыг оюун бат гүргэнэ. Өнчнийг баяр наадмын мэндийг бэлшүүлье. За 13 дугаар зуунаас үүсэлтэй шагаан нада өнөөдөр өргөжин хөгцсөөр өнөөдрийн 21-р зуунд 93 наадмын нэг төрөл болон хөгжижээ. За анх 2001 онд шагаан надаг албан ёсоор хуульчилж дүрмжүүлснээс өдгөө үндэсний баяр наадмын нэгэн төрөл болж хөгжиж ирсэн байна. Ингэснээр одоо газар газрын бүрийн одоо үндэсний баяр наадмаараа энхүү асарч цугларч цэц мэрэгнээ сордог болсон байна. За тэгэхээр энэ жилийн хувьд 50 гаруй багийн 450 орчим харваач цэц мэрэгнээ сорж байна. Жил бүрийн наадмаар төрийн 3 өндөрлөг энхүү асарт хүрэлцэн ирж сум тавьдаг гэж заншилтай. Энэ уламжлалаараа яг одоо Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдэрж ерөнхийлсэд алт ууйг их хурлын дарга их ухаан төрлөктэй шагаан асарт морилон ирж 4 сум тавих нэ. Шагаан харваан асар цугласан олон төр түмнийхээ тэргүүн нарыг уухайлан хүндэтгэлтэйгээр ухтаж авсан юм а. Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдэрж ерөнхийсэд алтан хуйг нар дус бүр шагаан харван зэцээс орж наадамчин олноо баясгалаа. Өнөө удаан түүхтэй шагаан харваан ухаан төвлөрүүлэхээс гадна баг хамт олноо нөхөрлөлийг батжуулдаг сайн талтай. Иймээс шагаан харваа олон сайхан монгол ирчүүдийг зөв шийдвэр гаргаж оюун ухаан хүч чадлаа төвлөрүүлэхэд үеийн үед дүшиг болсон гэж үздэг байна. Манай шагаан харваа 9 настай буурнаас 8 настай хүүхэд хүртэл насны хязгааргүй наадам тоглодогоороо дэлхийд гайхамшигтай гайхалтай эрсдэлтэй өр чадвар морьхан гайхамшиг одоо энэ чинээс харахад нэгэн сайхан наадам болноо гэж одоо итгэж байна. Наад
Хотонд төв Домгов Говьсүм Бурдунгов Хинти Өмнө Говьс Ухаатар Сэлэнг Өвөрхангай Баян Хонгор Улаанбаатар хотын 9 дүүрэг Дархан Орхон аймгаас гадна Америк Бэлэг Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд оролцож байна. Монгол улсын хэмжээнд их нийт харваачдын 236 цолтой бий 42 цолтой харваач оролцож байгаа нь энэ юм. Тодруулбал Үлэмж Дархан мэргэн 48 Дархан Гармгай мэргэн 51, Улсын мэргэн 17, Дэд мэргэн 22, Харшгүй мэргэн 8, Аймгийн Гоц мэргэн 55 гээд залуу өсвөр үеийн харваачид үндэсний их баяр наадамдаа оролцож байна. Шагаа харваа ер нь өргөжж байгаа. Яагаад гэвэл энэ жил шагаа их хурд оролдоод дөрмөндөө өөрчлөлт оруулаад шагаа тоглох журмаа өөрчилсөн. А явууг нь өөрчилсөн байгаар урд нь хоёрхан асан тоглодог байсан юм байна. Одоо энэ жилээс урдныхаа хуучныхаа уламжлалыг сэргээгээд өрөө хасаа 17 хасаанд хараад байгаа учраас шагаач тоглох хамар хүрээ нэгсээд баг тоглох баг нь их болсон. Ер нь шагаа ер нь одоо өргөжих шатандаа л орж явж байгаа. Ер нь их өргөн дэлгэр сайхан наадам болж байна гэсэн үг энэ жилье. Харваачд одоо залуу харваачд нэлээ 44 орж ирж байгаа. Ерөнхийдөө бол нэг нодлон уржлангаас бол ер нь залуу харваачд төрж орж ирсэн л дээ. Дайлангуй өмнө говийн залуучууд, өвөр хангаан залуучууд гэх залуу харваачд Улаанбаатараас ер нь залуу харваачд их төрж орж ирж байгаа. Тэр нь ч бас бидний сайшаалтай сайхан санагддаг. Одоо доороо сайхан залуу хүмүүс төрж гараад ирж байгаа учраас ер нь л төрж байгаа сайн байгаа залуучууд үү юм. Чансагаа аймаг орон нутгийнхэн тэргүүлж явдаг бай. Энэ жилийн хувьд ер нь айл аймаг ер нь их өнгөж байна вэ? За ер нь бол нодлонгоос хойш ер нь өмнө говьд ерөнхийдөө жоохон давмгаж эхэллээ. Өмнө говийн багууд Дайлангуй, Батэрд нахлагчтай Оогийн Гэр баг эдгээр зориг авчихсан 5 дахь компани баг дандаа өмнө говийн залуучууд эдгээр үл ерөнхийдөө төрэ гараад байсан. Гэхдээ бас Улаанбаатараас би өвөр хангаагаас сайн залуучууд ер нь Баян Хонгорын сайн залуучууд байна. Шага энэ залууж байгаа ер нь залуучууд их төрж гарч ирж байна. Эхний шатны явагдаад одоо 30 баг нь өлсөлдөж явж байна. Одоо эндээс 18 баг нь шалгараад орой өнөө орой хаш шигшээ дууссан. Тэгээ маргааш шигшээ зурга үлдэх юм байна. Асар дэрэвдэл ухаалаг шагаа харваачдын наадам үргэлжилж байна. Шагаан ухаа шурхаа хараа хурц байх болтугай. Жил бүрийн наадмын нээлтээр тэр жилийн өнгийг тодорхойлдог болсон. Энэ жилийн тухайд Чингисийн төрийн дуудлал эртний сайхнаар эхлэж ард жилийн сүүлд дуу хонхон дуулах санамтай баяр наадмын нээлт хэсгийг мэдээлэлд анхаарлаа хандуулна. Монголын төлөвлөрт 2223 их Монгол улс байгуулагдсны 808 ардын хувьсгалын 93 жилийн их баяр наадмын нээлтийг Монгол улсын гавч үжигчин төрийн шагналд догмтын сосроор найруулсан юм а. Түүний хувьд өнгөрсөн онд мөл наадмын ерөнхий найруулагчаар ажиллаж байлаа. Төрийн тэргүүн баяр наадмыг нээж үгэлсний дараа Олимпийн наадамд мандуулж явсан алдарт тамирчид төрийн 9 үлд цагаан туугандаа хүндгэл үзүүлснээр наадмын нээлт эхэллээ. Түүх судлаачдын зүгээс эртний сайхныг Чингисийн төрийн дуудлал гэж үздэг юм а. Нэг үе тасраад байсан уг дуудлыг 1930 оноос эхлэн сэргэж дуусан байдаг гинэ. Харин сүүлийн жилдүүдэд монголчуудын үндэсний үзэл сэргэж, их хааныхаа авдрыг дуусгах болсон учраас эртний сайхнаар наадмынхаа нээлтийг эхлүүлэхийг соо гавьт хүссэн. Мөн ардчлал 90 цент хүрч байгаад түүхэн жил тохиож байгаа учраас хонхны дугаа гихшиглүүлсэн энэ наадмыг чимсэн юм а. Тэгэхээр миний хувьд бол цэнгэл төрөлийн болоо тайзны бүтээлийг найруулсан тавт хоёр баран шангаар хийхэд оролцсон. Тайзныхны бүтээл бол өвгдээжсийн сүнс сүлд биднийг харж байгаа шүү. Анзарг гэдэг тийм философик барьсан. За энэ Монгол улс бол дэлхийн түүхийг босгож өгсөн юм аа. Ийм үнэн түүхтэй үндэстэй. Шинэхэн байгаа ардчлалын энэ жил тохиож байгаа 25-ны хүний эрүүл 25-ны жил орж байгаа. Их Монгол улсын эзэн Чингис хааны өөрийнх нь жил орж байгаа тийм ээ. Одоо олон зуун жилийн өмнө морин жил төрсөн мэндэлсэн хүн шүү дээ. Тэр бүхнийг л барьж л энэ цэнгэл төрөлд үйл явцуудыг голдуу үйлдэлээр Монгол хүмүүний хөдөлгөөний үйлдэлээр бүжгийн үйлдэлээр л харуулсан. Жил жилийн наадамд Монголын үндэсний соёлыг сурталчлан харуулдаг. Энэ жил ч ийм үзүүлбэр олон байлаа. Хамгийн их анхаарал татсан төв цэнгэлдхийн голд дуу бүжгийн аянд Монгол уран бичлэгийг урт цагаан дааван дээр уг үйлдэлээр монголчууд наадам цэнгэлдээ ч үндэснийхээ бичиг үсгийг ихээхэн эрхэмлдгийг харуулахыг зорьжээ. Мөн Монгол төмний огшин сонсдог тойлон хулаа харангийн тавга морин дэлдэр ихшгэлүүлэн төв цэнгэлдхэд орж ирсэн. Сонирхолтойхад өнгөрсөн жил яг ийм дүр зураг наадамч олон харж байсан юм а. Харин дараа жил энэ дүр зураг давтагдвал
наадам чи олон хэрхэн хүлээж авах нь сонирхол татж байна. Ийм хүн үндэсний хэл соёл түүх Монгол наад. Харин 5 цаг мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр хэсэг хугацааны зарцуулалтын дараа үргэлжлэн тань хүрнэ. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинжлэгдсэн Банако. Retail Group бидний бахархал зэмлэх картын урамшуулал эхэллээ. Юу хэмнэж илүү ирүүлж ий. Өтгөөсөн ханд артишок. Үндэсний их баяр наадмын энэ төгшвөл цаахан талаараа Любятова. Хүмүүс бидний амьдрал аз жаргал инээдхөө өөрөөр дүүрэн байдаг. Тэрх аз жаргалыг бид өдөр хорон бүхэнд бие биенээсээ мэдэрдэг. Ажил хөдөлмөр, амжил бүтээл, ахин дэвших их хүнсийн хамт алхам алхмаар бид өргөжлөн. Амьдралын тань чухал бүхний манаанд тантай үргэлж хамт дан байхыг бид хүсдэг. Итгэлийг даасан 20 жил. Ард Датал. Ажилсаг хэргийг бүсгийн гарын уршин гэсэн амссан хин бүхэн шунам дурламаар амт шүүсэн гац туссан буран жинсний дээжээ холын тэртийг хэргийгээс таанартаа хоног саатуулгүй тээж ирлээ. Нарлаг хэргийн хүндийн талаас наадамтай уралдан хөлгийн хурдыг сарим байж холын газрыг гэтлэн байж очирлаа. Хүндэт зочиндоо тавглан наадаарай хотол олноороо амтархан наадаарай. Та цэнгэлсэн нэгжээ удаан хугацаанд ашиглахыг гэвэл хоног ихтэй картаар цэнгэлээрэй. Харин танд их ярих хэрэгтэй байгаа бол нэмэлт ярианы ихтэй картууд илүү тохиромжтой. Таны амьдралын системд тань нийцсэн сонголттой картуудыг санал болгож байна. Дэлхийн зам дээр татгалын нэмэрх хүмүүсийн ухаалтсан ба цог хиймрийг хүндэтгэж Төрийн банк урдан мөрний хүлэгч хүүхдийн эрсдлийг хамгаалах даатгалын үйлчлэгийг санал болгож байна. Морин дэлхтээ Монгол дүнмийн сайхан дараа Төрийн банк эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Аль нь илүү гоё харагдаж байна? Энэ нь эсвэл нөгөөх нь? Энэ нь гоё. Аль нь дээр ээжийнхнээс гоё вэ? Одоо байгаа нь үнэхээр гайхалтай. Байгалийн шампанаар угаасан болоод л тийм. Үнэхээр баялаг гэж юу итгэмээргүй. Тийм шүү. Байгалийн ханд ангижруулагчийг агуулсан. Торгомсог зөөлөн гайхалтай харагдаж байна. Хэлэх үгэлгээ. Цор ганц сонголт. Үнэхээр натурал таны үтээгээ торгомсог зөөлөн болгоно. Та цэнгэлсэн нэгжээ удаан хугацаанд ашиглахыг гэвэл хоног ихтэй картаар цэнгэлээрэй. Харин танд их ярих хэрэгтэй байгаа бол нэмэлт ярианы ихтэй картууд илүү тохиромжтой. Таны амьдралын хэм маяг хэрэгсэнд тань нийцсэн сонголттой картуудыг санал болгож байна. Хамтдаа өнгөрөх хүн сөвгүүд. Монгол түмэн сайхан надараа Кока-Кола. Тэр өмнө нь цус жоо өтөрлөлттэй байсан юм даа. Тэр мөсөгөл байнгын усны дутагдалтай явжсэн гэсэн үг л дээ. Усугаа цус маань их өтгөн байсан. Нилээр өтгөн байсан. Дуу бол сайхан нормд ороод нилээр сайхан шингэрч өссөн. Энэ бол их сайхан сайн үзүүлэлт гэж хэлмээр байна. Галбаатрин минь дамар. VIP байгалийн эрдэс тусыг 14 хоногийн турш уугаад биеийн жин 90-88 кг болсон. Биологийн нас 47-оос 45. Байгалийн эрдэс тус VIP. Монгол түмэн сайхан надараа Кока-Кола.
бидний амьдралд маш олон сонголт бий болж байдаг. Алхам бүртээ итгэл найдвар тээж бидний гурайланд дууддаг. Одоо харин сонголтоо чөлөөж бидэнтэй нэг. Тэ. Сонголтоо чөлөө. Монгол түмэн минь сайхан надаарай. Coca-Cola. Сайхан цаг хүссэн хүлээсэн баяраараа цэнгэн наадах цаг найз нөхдөрөө цуглан хөвжилдэж хамгаас тосон гэр бүлдээ хайрыг мэдрүүлэх цаг. Жангалтай хуран бүрт тантай хамт байх KFC. Хамтдаа өнгөрөх мөч бүхэн so good. Үндэсний их баяр наадмын эмэгтэй шүүх сайхан хайраа Любиатова. Илүү хэмнэж, илүү эрүүлж. Өдөрөөсөн ханд артишок. Unitel Group бидний бахархал зэнгэлэх картын урамшуулал эхэллээ. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинчлэгдсэн Банако. Өнөөдөр азраг их насны морьдын уралдаан боллоо. Хүй долоо хоногт ажиллаж байгаа манай сурвалжлах хэсгийн ирүүлсэн хурдан морины уралдааны багц мэдээлэлд анхаарал хандуулна. Сэмэтхан үзэгчтэй хурдан морины уралдаан үргэлжилж байна. Өнөөдөр хамгийн түрүүнд бол азрагны уралдаан болох байгаа. Үүний дараагаар бол их насны морьд уралдаан болно. Өнөөдөр бол Монголын үндэсний их баяр наадам аль болох эхэлж байна. Өнөөдрийн азрагны уралдаанд 227 хурдан буян бол одоо гарааны цохойлоо мордж байгаа зүг зургуудын харагдаж байна. Тэгээд өмнөх өдрүүдийн айдал гадаа цагаагаар сэрүүнхэн газрын хүс чийгтэй байгаа. Өнөөдрийн уралдаан бол цаатай уралдахын нөхцөл байдал үүссэн байна. Яг азрага бол одоо 22 км зайнаас уралдахаар ийм одоо тав гарсан байгаа. Тэгээ наадмын чуулны одоо ярьж байгаагаар бол ер нь энэ жилийн наадмын зохион байгуулалт хурдан морины уралдааны зохион байгуулалт маш сайн байна. Тийм болохоор энэ дунд одоо ямар нэгэн бодлоо ангардаггүй гэж хэлж байгаа юм аа. Улс төр үүсгэн байгуулагдсан 2223 жил их Монгол улс байгуулагдсан 808 уралдаан эхэллээ. Тэгэхээр энэ удаагийн хурдан азрагны уралдаанд 227 одоо алтан тууртан бүртгүүлснээс 223 азраг бол 22 км тулж яг гарааны зурханаас эргэсэн байна. Тэгэхээр наадамч олон яг одоо азраг эргэсэн байгаа болохоор азрагныхаа одоо түрүү байрны ямар азраг орж ирэх вэ? Айргийн дав ямар азраг багтах вэ гэсэн ийм сэтгэл догдолтой хүлээж байна. Уяач юм айдсан бодос сэтгэл зогцлуулан хүлээж байна.
За хурд азраг барины зурхад орж ирлээ. Тэмүүгийн Баянбатын хонгор азраг хурдлаа. Энэхүү хурдан баян бол усад нэг айрг бүсэд нэг түрүү авч ирсэн алтан туурт юм аа. Харин намын үзүүн Төвсгөл аймгийн Мөрөн хотын Төвдөн Доржийн Болдоотрын бүсэд нэг түрүүлж 3 айрг гэж Айргийн гурав Ховд аймгийн Эрдэнбүрэн сумын Эрдэнэ очрын Тамирын хүрэн алдсан газар хурдллаа. Тэгвэл Айргийн дөрөв Дундгай аймгийн Эрдэнэ далайн сумын Цэмлийн Сартай хүрэн газар гэрч наадамч олныг байсгсан юм аа. Уухан төрлөд багтаж орж ирдэг Айргийн тав Баянзүрх хүргийн Бадмын оргилын Оодон алтар зурхаа гисгэж унаж хурдлуулсан хөөхөд уйдсойсон эзнээ баярлуулсан юм аа. Хөрөөр азар төрөл үдээ Цэмэл би бол гэж өгсөн энэ адуу сүргийг авж явж хадгалж явж байгаа да. Над очиж өгсөн аа. Гурса уу ачаа уугийн уян заяа хөтж байгаа том баяртай байна да. За наадамч олон алан түрүү гэсэн сайн мэнчилгээ лээ шүү. Хүн бол одоо алан хүний чуулганы хөтлөө огшч байгаа төгсөл гэсэн. Тэр Монгол ард түмнийхээ сайхан нэрэн гараа наадам сайхан болж байна. Бүгдийн нэг түрүүс. А энэ жил хинтээд бас түрүүлээд. А энэ сая хинтээд дөнгөсөө түрүүлээд. Ясмин буурган он гадаа тийм ээ. Ясмин буурган. За амжилтсэ. Ажиллаа гараа. Энд байна. Сайхан байна. Тэгэхээр их сайхан дэ хүч ариглаа шүү дээ. Аа. Айд нут ямар өгшөлтэй одоо вэ? Скватер аймгийн алдсан суу. За. Монгол улсын мандаа яаж ухна? Одоо. За. Босод үзүүчсэн амжилт юу байна? Бүсийн 3 наад 8-аар болсон. Аа за. Босод одон соёод 12 болсон. Аа. 3 4 дээр явж байгаа. За. Одохгүй одоо наадам наадмын чимээ суугаан байж та одоо хамгийн ойрын наадам. За дараагийн бүсийн наадамд явна үү те. Аа сайхан уу дараа. За, за баяр. За. Ус өсөлт үзүүлжсэн амжилт. Аа нодын дүний гарт наймдад, усад наймдад их хурдд оруулсан. Аа. Тэр нь одоо ойрын хамгийн ойрын наадам юу вэ? Азрагны угшил мөгшил одоо эцэг хурдын утам. Аа энэ Скватер аймгийн утамд амжилттай удаа. Аа тий. За хамгийн ойрын наадам ямар нодын сорь гэж бодож байна. Аа одоо ядарныхаа байдлыг харж байгаа. Ай нөө. Ой, дарганг нь удамтай азар, урд азар гоо. Аа. Манай хоёр гэлэгдэг нь азар гоо. Би уяач. Ийшээ алдарч байж одоо ирдэг юм байна. Ус бүсийн урд тань хитээр орж. Аа, бүсийн урд тань дээгүүрэлт олон жил өгсөн. Энэ жил ага харагдлаа. Хитэн настай хин гэдэг вэ? 8 настай сүлдээ. Ай. Тэрэс. Төвгийнээс уу. Зам ер нь ямар вэ? Зам ер нь ямар вэ? Уралдааны зам ямар вэ? Гайгүй. Тэгэхээр үзэгчтэй нэг гин голоод үзэж хэлэх үү? Хүрэтэнгэти мэтруурта хай хутуу хутуу хамфор мөрте За үндэсний хоёр наадам Их Монгол улсын 808 ардын улсын 93 жилийн он азрагны уралдаанд 228 газар бүртгүүлснээс 200 дарааны зохио газар суралцсан. За энэ азрагны уралдаанд Төв аймгийн Баянцхан сумын уяач Даваа хөгийн Баянбатын хонгор азраг төрүүлж торон жолоо өргүүлжээ. Энэ азрагыг 75 дугаартай 8 настай галсан дөрчийн сүлд үер гэдэг хүүхэд унаж хурдлуулсан. За хоёрт нь Өвчгөл аймгийн Мөрөн сумын уяач Төвдөн Дөржийн Болдоотрын газаргаар хурдлсан. За энэ хажуу газаргыг 343 дугаартай 13 настай Батчаргалын ган хүүгд эхтэй хүүгд унд хурдлуулжээ. Гуравт нь Ховд аймгийн Эрдэнэ Мөрөн сумын уяач Эрдэнэ очрын Тамирын хүрэн хамтан газарт хурдлаа. Энэ газаргыг 369 дугаартай Батсайхны Арагшаа гэж 9 настай эхтэй хүүгд унд Дөрөвдүгээр Дундуур аймгийн Эрдэнэ Мөрөн уяач Хотын төрийн Цэнгэлийн Сартай хүрэн газар хурдлсан. За энэ газрын 144 дугаартай Батчаргалын Өрчлөө гэж 13 настай эхтэй хүүхэд онд хурдлуулжээ. 5 дугаарт нь Улаанбаатар хотын Баянгирт дүүргийн уяач Бадрын оргилын Асар газар хурдлсан. За энэ газрын 522 Тэрлтуудын Тэрэнд 11 настай эхтэй хүүхэд хурдлуулсан байна.
Ийхүү жил болгоны наадмын өмнө тохиолддог асуудлууд өнөө хэрэг шинжилгдэг байна. Гэсэн хэдий ч үндэснийх баяр наадмын төсөв жил ирэх бүр нэмэгцээр байгаа. Бид сүүлийн 3 жилд хэрхэн наадмалсан талаарх тоо мэдээллийг харьцуулж байна. За их Монгол Улс байгуулсан ардын явцгалын 93 жилийн үндэснийх баяр наадмын үйл ажиллагааны нийт зардлыг 2.2 тэрбум төгрөгөөр батлаад байгаа юм а. 2012 онд 807 сая, 2013 онд 48 тэрбум төгрөгөөр наадамсан монголчуудад энэ онд 2.2 тэрбум төгрөгийг баяр наадмын үйл ажиллагаанд зориулсан төсөлөд байна. Төв зөнгөлөх хөрөлд бүх баримтдуулан сур харвах, хөдөлгөөн удагт морь уралдуулан байр хэмжээ чухам яагаад нэмэгдээд байгааг албаныхан дэлхийд ганцхан монгол наадам жилдээ ганцхуудаа болдог баяраа сайхан тэмдэглэх нь зүйтэй гэж хариулдаг юм аа. Наадмын зардал чухам юун зарцуулагддаг вэ гэдгийг одоо үзэгч наадам дүргийн. 2012 онд үндэсний бүхий салбар хороонд 90 сая төгрөг хуваарилжсэн бол 2013 онд 96.3 сая төгрөг төсөлж байжээ. Хурдан морины салбар хороонд 2012 сая төгрөг хуваарилжсэн бол 2013 онд 322.8 сая төгрөг болгон 120 сая төгрөгөөр нэмж бай шивнэл зарцуулжээ. Сурын салбар хороонд 2012 онд 32.4 сая төгрөг хуваарилжсэн бол 2013 онд 83.5 сая төгрөг болгож байжээ. Харин шахан харбааны салбар хороонд 2012 онд 13.1 сая төгрөг төсөлсөн бол 2013-8 сая төгрөг буюу 3 дахин нэмжээ. Соёлын урлагийн салбар хороонд 2012 онд 82.2 сая төгрөг хуваарилжсэн бол 2013 оны наадмын нээлт цэнгүүнийг зохион байгуулсан Сосор урам Гавьяатад 969.6 сая төгрөгийг олон үнэнлэхэн амжилт тогтоож байжээ. Төрийн ёс зүйн салбар хороонд 2012 онд 112.3 сая төгрөг, 2013 онд 573.2 сая төгрөг болгон дарга нарын халамжинд зориулсан бол харин наадмын хэвлэл мэг сахиулах ажилд 2012 онд 107 сая төгрөг, 2013 онд 301 сая төгрөг төсөлжээ. Хамгийн их хилэн баталдаг төгчлөлтэй ажилд 2012 онд 158.4 сая төгрөг, 2013 онд 147.6 сая төгрөг зарцуулжээ. Гэхдээ хүүхдийн удагт наадмын тулд 40 тэрбум төгрөг хөрөөсөн явдлыг 2013 онд шатар сайдын багцын гүйцэтгэлд тусад нь биччээ. Тэгвэл 2014 онд Монгол Улсын засгийн газар баяр наадмын зардлыг 2.2 тэрбум төгрөгөөр батлсан, үүнээс 360.9 сая төгрөгийг баяр наадмын үйл ажиллагааны орлогоос 500 саяг нийслэн төсвөөс 57 сая төгрөгийг өнгөрсөн оны баяр наадмын үйл ажиллагааны орлогын давалтаа санхүүжүүлэн дутагдж буй 1 төгрөгийг засгийн газрын нөөц сангаас гаргахаар боллоо. Наадмын нийт зардлын 921.2 сая төгрөг бай шигнэл 946 сая төгрөг буюу 946 сая төгрөг нь урлаг соёл хүндэтгэлийн арга хэмжээнд 494 сая төгрөгийн төгчлөлт үйлчлэгээний зардал, 140.5 сая төгрөг хэвж урам хангах онцгой байдлын зардал, 333.9 сая төгрөг нь хөн боглох бус арга хэмжээний зардал зарцуулагдахаар тусгагджээ. Мэдээ үргэлжлүүлж байна. Нэг эртнээс нүүдэлчдийн унлаг ачлагын гол хэрэглээнд Монгол морь орж ирсэн байдаг. Энэ соёл уламжлал явсаар ажны хүлгийнхээ шандас жүрмсийг сорих хурдан морины уралдаан руу зарим талаараа шилжсэн байдаг гинэ. Морийг уралтуулж унлаг ачлагын хэрэглэхээс гадна өөр олон төрлийн эдлэгэн өнөө хүртэл хадгалагдж ирсэн талаар судлаачд хэлж байна. Хүмүүс Шямби эзэн Чингис хааны үеэс Монгол морь дуушлаг магтаал багтж ирсэн нэг үгээр хэлбэл хамгийн хайрж ирсэн мал юм. Энэ чухалгаараа төрийн сүлдэндээ морь залсан улс манахаас өөр байдгүй лээ. Тэгвэл монголчууд морийг 6 төрлөөр эдлж ирсэн байна. Үүнд ан гөрөнд ашиглах, дээврийн хэрэгсэл болгох, дайн тулаан хол замыг туулах гол хэрэглээг юм болгож иржээ. Үүнд уургийн, цэргийн, зэвлэх, хурдны зэрэг хөг багтж байна. Чөтийн хөг гэж байна. Энэ хөг үл өгөхөөр жилийн дөрвөн мөлөрийн туршрал удаан хугацаанд тасралтгүй эдлэх морийг үл энэ хөр хөлдөг. За үүнд бол уул морийг бол олон хоног эдлэх боловч түүний ус өвсийг татахгүйгээд тийм ээ багцахгүйгээр тарах хүчийг нь тийм барчихгүй. Одоо турач маш хүчтэй одоо юу гэдэг нь хурдан тийм ачааллалтай унаад гэдэг юм уу. Тарах хүчийг нь бол барчихгүй. Ширүүн байдлаар явахгүй. А хөл нурууг нь гамнаж тэгж эдэлж. Энийг бол одоо тийм чөтгөн хөөр хөлнө гэдэг тэгж эдэлж. А уурлын хөг гэж байна. За энэ бол маш ойрхон тийм. Тэр хурдан хөдлөн ан амтан адуу малыг хөөн гүйцэхэд зориуд сургасан морийг бол энэ хөгөр хөглөн. За ийм морийг бол жилийн аль ч өдөрт хит тарган эсвэл хит хитэнхий байлгахыг зэрлдэг. За бэлчээр түүнийг барьж аваад эмээлэхэд бол бие маш хурдан агшин зур тийм хөнгөн тийм хөнгөн болох тийм онцлогтой тийм адууг бол энэ хөгөр хөглөж урган мэрсэн. Бүтэн өдрөр ундаггүй, төргөн зуур, төр зуур тийм ээ,
ширүүн унаад орно юм бэлдэг. Урдам орны үйлдлийн тухай хардал жинжин байс бүрэг жувын нууцаас нуус далдаас далдын шулуун журам тэмээх судар нь өнөө үед ч үн сэний алдаагүй өрсөр байна. Тэрхүү судар тайлцнаар морь үеихэд өмнөө ойрхон уултай газар үл болох барамтай ойрхон уул байх хаваас хүлгийн хийн чанарт муу хойноо хоолой газар тал газар сайн авч хүлэг морь үйдэх эрхмэн өмнөө устай зүүн талдаа сайхан цэлгэр талдаа баруунтаа намхан аадраг толготой хойноо алс түш хингэртэй болоод газрын шороо өнгөн шаравтар баруун хойноо этгээдтэй ил нууртай бол газрын гим үл болон химээжээ. Тэгвэл өнөөцгийн шилдэг байж нар уяас ойлгуулаад хурдан морины генго буюу марзайн талаар ингэж тайлбарлаж байна. Морь үйж байгаа хүн бол муухан ламаар хиймэрэн сан тавиуснаас илүү хямартай явдаг гэж ярьдээ. Тэгээд дандын янсан бурхан гэж байдгийн тэр дандын янсан бурханы тарныг эхэлж уншаад тэгээд морио тойруулж гин гоолж баалгаж ингэж мориныхаа хямарыг сэргээж хүүхд морины хямар уячийн хямар энэ морь сайн давхт юм. 6 насны морь дотроос хамгийн бага насндаа уяа солгонд ордог гэдэг утгаараа дааг насны морь хамгийн нарийн хөх шаарддаг юм. Дагыг дунджаар 15 хоног үе хавч эсвэлэн дагыг 20 орчим хоног үедэг байна. Тэгэхээр дагыг дунджаар 3-4 удаа хөлсөх нь зохимжтой гэж зааж. Дагыг цагаашруулах ялангуяа жигд ахилт сургахын тулд шулуун замд олон тарлах нь чухал. Уйж хурдлуулах дагыгийн сургахтаа хөнгөн имэл тохож жим багтаа хүүгүүдээр унуулхаас гадна хоргодох, бусгах, үргэх муу дуршил огт сурахгүй олон ташуурдахаас зайлсхийхийн хамт хөлсөөж гимтэж бэртэхээс маш их болгоомжлох учиртай юм. Мөн дааганы сунгаан шүдлэнгийн адил урт богино гэсэн хоёр зайтай байна. Шин дөрмөр 10-12 км цайд уралдуулахаар заасныг бодолцох хэрэгтэй байгаа юм а. Монгол хөгжлийн хүннүүгээс өмнөх үетэй холбон тайлбарладаг хүннүү болон кетан гүрний үед Монгол туурхтны бүхчүүдийн барилтахад зориулсан тусгай хувцас хэрэглэл нэгэнт бий болсон байсан гэж үзвэл бүхэн үсэл хөгжлийг үнээс эрт үетэй холбож ярих хэрэгтэй болж байгаа юм а. Монгол үндэсний бүхэн түүхэн хөгжлийн ихэнх үед бүхэн хувцас хэрэглэлийг хийдэг үндсэн эдэн арьс шир байсан байна. Монгол бүхэн үсэл хөгжил өмсгөлийн талаар түүхэн мэдээлэлээс үзвчтэй хүрхээ. Судлаачид эртний шямсын муучаас нэгэн пайз олсон үсээ шууж боосон шалбуур өмдтэй цээж нүцгэн барилдж байгаа бүхчүүдийг дүрсэлсэн байжээ. Харин пайзыг цаг хугацааны хувьд хүннүүгүүд хамаарах дурсгал гэж үзсэн байна. Мөн 1931 онд хуучны Ляо улсын нийслэлийн зүүн багласнаас барилдж байгаа кетан хөхтийн дүрс үхий ваар олсон. Тэ илгэвч зүүж гадуур нь ханцуугүй цээж төмсөн дүрс илгэсэн байжээ. Тэгвэл эдгээр олдвор нь тухайн цагийн бүхчүүдийн зарим нь ингэртэй илгэвч зүүж ханцуугүй цээж өмсөж барилдаж байхад зарим нь цээж нүцгэн шууд өмссөн нөгөө хэсэг нь бүдүүн нэхмэл идээр хийсэн дээл маягийн хувцс өмсөж барилдаж байсныг гэрчилж байна. Өөрөөр хэлбэл үндэсний бүхний өмсгөл хүннүүг үед ингэж хөвж дэлгэрсэн байсан бүхний үслийг үүнээс эрт үеэ сайхад өргөж байна. Монголын газар нутгаас гэхэд ноён уулын булшнаас бол барилдаж байгаа хоёр бүхний тухай бол маш тодорхой тийм энэ хүрэлц утмал хоёул чимэглэлийн зүйл гарсан. Тэрэн дээр бол хоёр хүн байрал цолгож байгаа одоо харуул хавдруулж байгаа болгоцсон байгаа байдалтай. За тэгээ хоёр талд нь морины тийм дүрстэй тийм хүрэлц байрмал утмал болсон. Тэдний өмсгөл зүүсгэл өргөн шалбар өмдтэй. За дээдлийн хувцас бол чээ дээрээ тийм битүү тийм хувц өмсдөг гэж өөрөглөх юм бол монголчуудын төвгийн бүхний задрын шуудгаас эндээсэл шууд харагдаж байгаа. Тэгэхээр бүхний задрын шууд бол урд дараа битүү байсан. Монгол бүхний өмсгөлийг үндэсний уламжлалын үүрмэц соёл гэж тайлбарладаг зодогны бар арслан гард луу хооронд нь ноцолдуулан уралдаг зодог шуудагт нацагдорж аман хүзүү хуйг зэрэг хээ уулс их байдаг нь тухайн бүх дийлдэшгүй бэлэгдэл болдог байна. Харин шуудагны тухайд мөн л хээ уулс шигтгэж хоёр ташаанд нь сурын уяа хийдэг байна. Бүхний өмсгөлийн зайлшгүй нэг элемент нь монгол гутлаа. Монгол гутлын ул хавтгай өргөн байдаг нь суур сайтай байхад зориулагдсан байна. Барилт хуйдэ гутлаа ногтлдог боолт зэрэг халтрах гулсах зэрэгээс хамгаална. Төрүүний боолтыг тусгай булгаар сайсаар угалц тавин урлаж чинь боолт нь хөлд гутал холхгүй нөгөө бүхэд барьц өгөхгүй төрүүг нь газар хөдөлгөөнгүй барих зорилттой байдаг гэнэ. Бүх хүний хамгийн нандин зүйлийн нэг бол малгай. Бүхий малгай нь дөрвөн чихэвчтэй орой дээрээ зангидсан сампин товчтой байдаг уламжлалтай юм байна. 1921 оноос ардын хувьсгал бүхий зодог шуудаг нэг хэвийн болж эхэлсэн. Тэр нь үндэсний бүхий зодог шуудаг гэдэг чинь жанжи малгайнаас эхлэх байх. Малгай бол 5 оройтой дөрвөн талтай байдаг. Халах шавн галах 5 гүшүү, шав 50 аймаг гэдэг тэр 5 гүшүү дээрээ 5 оройтой байдаг. Тийм дээрээ 2 талтай дөрвөн байдаг нь их баг гэдгээр ойлгох
хөшөө байсан. Хоёр өргөн одоо хоёр том хөшөө байсан. Энэ утгаараа дөрвөн талтай байсан. Тэгээд энэ улсууд нэгэн санаатай, нэгэн төгийн дөрөгийг өмдөрдөг гэдэг дээр нь самбин зангидсан ийм уламжлалтай. Монгол бүхийн цодох шуудгийн өнгөн ард түмний бэлгэдэлтэй холбоотой нилээд сүүл үед буюу аймаг хөшөө нутгийн бүхчүүд хоорондоо өмсгөлийн өнгөөр ялгарч байжээ. Улс үед буюу богдын шавнаар бүгд улаан өнгийн өмсгөлтөй барилдаж байсан байхад бусад дөрвөн аймаг хошуудын бүхчүүд цэнхэр хөх өнгөөр ижилсэн барилдаж байжээ. Зодох шуудгны тухайд тусгай өнгөтэй байснаас гадна заан цол авах хүртэл хамбан өмсгөл өмсөхгүй, начингаас доош цолт нь чисчүү, цолгүй бүхчүүд даавуу дайланбаар өмсгөлөө урлуулдаг байжээ. За урдны улсууд одоо улаан далбаатай хүмүүс өмсдөг гэсэн уламжил байсан. Тэгээд одоо далбааг одоо цэнхэр өнгөөр хийсэн тэнгэрийн өнгө, сэлмэг тэнгэр гэж, шуудаг бол орой нар сайхан, жараг бол маргаашийн тэнгэр сайхан болно гэж монголчуудын уламжил байдаг. Тэргээр нь одоо шуудгийг улаанаар хийсэн. За монгол гутлуул эх орон элгийн садна гэж харийн нутагч явсан ч эх орнодо гэж одоо хушдаг өрөөдөө. Тийм учраас эх орнод урсаж хүнддгэж байдаг гэсэн утгатай монгол гутл байдаг. Түүгээр нь одоо монголчууд энэ монгол утлаа өмсөж яньсан. Шуудгних нарийнхан шуудгтай байсан. Далбааны одоо ингээд нийлүүлээд гар барьчихж болохоор тийм байсан. Одоо сүүлийн үед бөхөгжөөд уудан далбаа гэж одоо суганд нь ямаруулаад хүний барьцахгүй тийм уудан далбаатай болсон. Шууд хүн ингээд давхар ингээд оюулангийн дээр дөрөө нийлүүлээд атгчдаг гэсэн төгөөлөхгүй тулд өргөн шуудгтай болсон. Харин сүүлийн үед бүхэн хөгжилтэй холбоотойгоор зодог шуудгын хэлбэр өөрчлөгдөж үндэсний гих уламжлалд алдагдахгүй гэсэн болгоомжлол үүсэх болсон. Гэхдээ өв уламжлалч гэсэн цаг үед байгаад хэлбэр дүрсээрээ хуурч хувьсж байдаг учраас зодог шуудлагч гэсэн үндэсний бүхий уламжлалд байгаад өөрчлөгдөж хувьссаар иржээ. Хурдан баруу унаач хүүхдүүдийн хувцс хэрэглэл хамгаалалтын асуудал жил бүр асуудал дагуулсаар ирсэн. Тэгвэл энэ жилээс унаач хүүхдүүдийн хувцс хэрэглэлд онцгойлон анхаарч хамгаалалтын малгаанаас эхлээд аюулгүй байдлыг бүрэн хангасан байхыг уяачдад сануулсан. Тэгвэл энэ асуудал ямар байгааг манай сэтгүүлч сурвалж хэлсэн байна. Хүүхдийн эрүүл аюулгүй байдлыг хангах тал дээр нийслэлийн хүүхэд гэр бүлийн анхаач ажиллаж байна. Тухайлбал бүртгэлд хамрагдсан морд шүдлгээний эсрүү явхаас өмнө хүүхэд заасан хэмжээнд хамгаалт хэрэгсэл өмсөн эсхийг нэг нэгэнгүй шалгаж байна. Үүнд хамгаалтын малгай өвдөвч хантаа зэрэг багтаж байгаамаа. Үүнийг хангуулахад 20 орчим хүүхдийн байгууллагын ажилтан 3000 орчим цагдаагийн албагч ажиллаж байна. Тэгээд ямар ч гэсэн эцэг эхийнх нь аль нэгнийх нь одоо зөвшөөрөл өгсөн регистрийн дугаар, тэгээд нэр ус, овог нэр бүгдийг нь авч байгаа. Уяачд бол одоо хүүхдийн нэр хамгаалтын хувцс хэрэглэлтээр авчрааг үгээс болж одоо нэг тэрнээс болж энэ маргаа үсэх тийм асуудлууд гарч ирнэ л да. Хурдан мөрөө бүртгүүлсэн эргэж хөдөлгөөний газар руу явах нь удаан байгаа юм байна. Алтхал нь наадам заасан хөтөлбөр зөрөх байдал үүсдэг гинэ. Тиймээс дараагийн дөрөв насны мордыг уралдуулах уяачдыг энэ тал дээр анхаарахыг зөвлөлөө. Анхаарлаа хандуулсан хамтаагаа үзэгч та бүхэнд баярлалаа. 25 цаг мэдээллийн хөтөлбөр хэсэг хугацааны зар сурталчилгааны дараа танд үргэлжлүүлж өргөх болно. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинчлэгдсэн Банако. Unitel Group бидний бахархал сэнийг хэллээ. Илүү хэмнэж, илүү ирүүлж, өдгөөсөн хамт артишок. Үндэсний их баяр наадмын эмнэлэг шүүрээ. Сайхан байна. Любятова. Та цэнгэлсэн нэгжээ удаан хугацаанд ашиглая гэвэл хоног ихтэй картаар цэнгэлээрэй. Харин танд ихээр хэрэгтэй байгаа бол нэмэлт ярианы эрсдэл карт. Таны амьдралын хэм маяг хэрэгцээнд тань нийцсэн сонголттой картуудыг сандруулж байна. Зун цаг, зугаатай, цэнгэлтэй, сайхан цаг. Жаргалтай хуран бүрт тантай хамт байх дотны амт KFC. Хамтдаа өнгөрөх мөч бүхэн So good. Итгэлийн зон дээр дацглан нэмэр хүүхдийн авхаард самба цог хиймрийг хүндэтгэж Дурын банк Урдан морины хүлэгч хүүхдийн эрсдлийг хамгаалах даатгалын үйлчлэгийг сандруулж байна. Морин дэлгтээ Монгол төмөрийн сайхна дараа Дурын банк эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Хамтдаа өнгөрөх мөч бүхэн So good. Киргиз бүсгийн гарын уршин гэсэн амссан хин бүхэн шун дурламаар амт шуусан гац туссан буран жинсний дээжээ холын тэртээх киргизээс та нартаа хоног саатуулгүй тээж ирлээ.
нарлаг хэргийн хүндийн талаас найрсаг Монголын наадамтай уралдан хөлгийн хурдыг сарим байж холын газрыг гэтлэн байж очирлаа. Хүндэт зочиндоо наадаарай, хотол олмороо амтархан наадаарай. BSP-д наадмын бэлгтэй худалдаа эхэллээ. 32-ын жин зүрхт 379,900 болж, Samsung-ын зүрхтэнд Galaxy S5, Green Theater, Хөрөгшөпөл тоосрогч, Уалгын машин, жилийн гэрэглэний угаалгын үнтэг, Sony-ын зүрхтэнд зургийн аппарат, Blu-ray тоглуулагч, Panasonic-ын зүрхтэнд хөргөвч, Page зэрэг олж байна. Та сайхан наадаарай. Цайч дуслаа. Тэгэд ч бидний хоорондох бүх юм дууссан. Оо, хүлээлтээ. Чи юу чи биднийг орхиж байгаа мó? Бидгийг хүндрүүл. Аа, тэгвэл би явахгүй дээ. Олны үлдэгдэлд баяртай гэж хэл. Эргүүл шүдний төлөө гид. Оо, орбит цайчал. Өмнө нь зүсэж байгаа өтөрлөлттэй байсан юм даа. Эсвэл байнгын усны дутагдалтай явжсэн гэсэн үг л дээ. Усугаа гойд бол цус маань их өтгөн байсан. Гур нилийн өтгөн бол байсныг доо бол сайхан нормд ороод нилийн сайхан шингэрч үзсэн. Энэ бол их сайхан сайн үзүүлэлт гэж хэлмээр байна. Галбаатрин минь дамар. VIP байгалийн 14 хоногийн турш уугаад биеийн жин 90-88 кг болсон. Биологийн нас 47-45 болж буурсан. Байгалийн эрдэс ус VIP. Бидний амьдралд маш олон сонголт бий болж байдаг. Алхам бүртээ итгэл найдвар тээж тэднийг уриалан дууддаг. Одоо харин сонголтоо чөлөөлж бидэнтэй нэг. Сонголтоо чөлөөлж. Хогтин гэрээс заяад өвгэцгийн алдрыг махтам уу? Бүрд чоноос улбаатай халуун омогшолын ид хаваар бахатам уу? Онд цагийн дардастай агуа Монгол түүхээр бардамна мүү. Өвөгдээд энэ гурван наадмыг бишрэмгүй. Монгол түм минь сайхан наадаа. Үндэсний хөгжлийг эрхмэлэгч Алтын Жолоо Групп. Бидний амьдралд маш их байдаг. Алхам бүртээ итгэл найдвар тээж тэднийг уриалан дууддаг. Одоо харин сонголтоо чөлөөлж бидэнтэй нэг. Тэ. Сонголтоо чөлөөлнө. Үндэсний их баяр наадмын эмнэлэг шүүх. Сайхан байна. Любятова. Илүү хэмнэж, илүү эрүүлж. Өдөрөөсөн ханд артиш. Unitel Group бидний бахархал зэнийх картын урамшуулал эхэллээ. Их орныхоо усны ирээдүйн төлөө шинчлэгдсэн Банако. Хамтаа даяглаа үзэгчтэй 25 цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлэж байна. Энэ жилийн наадмаар хурдан байр унаач хүүхэд бүрийг албан журмын даатгалд хамруулахар болсон. За харин хүүхдээ хідэн төгөргөөр эцэг их шийдвэрлэнэ. Энэ зун 118 сумын тэгшөө тохиож байгаа тул баяр наадмыг зохион байгуулах хороо журмыг мөн адил үйлчлэхээр болсон байна. Даатгалын компаниуд хүүхэд гэмтсэн тохиолдолд хүндрэлгүй нөхөн олгуур олох юм. Улсын хэмжээнд хурдны маар унах насны нийт 40,000 унаач хүүхэд байдаг байна. Тэд 10-30 км газар туулан уралдаж байна. Монгол Улсад үйл ажиллагаа явуулж байгаа 10-13 даатгалын компани
болохоро үндэсний баяр наадмыг зохион байгуулахоро хүүхдийн төлөө үндэсний газартай хамтран ажиллах гэрээ байгуулснаар бэрдсэн хүүхдүүдэд олон бичиг өрөмж шаардлагуугаар шуурхай нөхөн олгоор болохоор ажиллаж байна. Дадхлын компаниудын хувьд унаж хүүхдийн дадхлын урамжийг 1 сая төгрөг болгоул хүүхдийн дадхлын нөхөн төлбөрийг төлөх бүрэн боломжтой юм үзэж байсан юм. Гэхдээ уян хатан нөхцөлтэй хөлбөрүүдийг эцсийн байдлаар ажиллах хэсэг сонгожээ. Наадмын бэлтгэл хангагдад байна. Бид нэр өнгөрсөн жилээс хүйд одон хутгийг ер нь наадмын цогцлбор болох ажлыг эхлүүлсэн шүү дээ. Засгийн газар бас дэмжиж хөрөнгө мөнгө гаргаж өгч байгаа. Тэгээд хүйд одон хутгад бол бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна. Яруусаа бид энэ жил стадионоо сайхан заслаа, шинэ суудалтай боллоо. Хүйд одон хутгад одоо бас бүтээн байгуулалтын ажил нэлээ хийлээ. Машины зогсоолуудыг 50,000-аар нэмэгдүүлсэн. За морь үзэх суудлуудыг нэмэгдүүлж байна. Зөврийн бизнес газруудыг одоо бас олноор нэмж байгуулж байна. Гэх мэтлэн үйлчлэгээ бол нэлээд нэмэгдүүлэхээр ажиллаж байна. А ер нь наадмын бэлтгэлийг харж байхад өнгийг харж байхад бол энэ жил иргэд бол хүйд олон одог руу бол их олноор очих юмцтай бас бүгдээрээ нэлээд ийм байдалтай байна. Хүүхдийн төлөө үндэсний газар унаач хүүхэд даатгалтай байхад нөхөн төлбөр олгодоггүй. Нөхөн төлбөр авах гэдэг очиход шаардлагатай материалыг бүрдүүлээгүй. Хугацаа дууссан гих зэрэг даатгуулагчдын эрхийг зөрчдөг алдаа дутагдал бүрийг арилгана гэдгээ баталж байна. Хэрвээ хүндрэл гарвал холбогдохыг зөвлөж байгаа юм а. Үндэсний их баяр наадмыг үзэх гэж жуулчид 7-р сард хамгийн их ирдгийм. За гэвч хөл тол наадмаар тэднийг чиглүүлэх хаана юу болж байгааг тайлбарлаж таниулах хүмүүс байхгүй учраас жуулчид үзсэн харсан зүйлгүй сэтгэл дундаа буцдаг юм а. Харин энэ жилд оюутнууд зуныхаа амралтаар жуулчдад туслаж үйлчилж байгаа юм байна. Оюутан цагдаа жуулчдыг гэмт хандлагад өртөхөс урьдчилан сэргийлэх жуулчдтай холбоотой гарсан гэмт хэрэг зөрчлийг шуурхай шийдвэрлэх хэдэн шаардлагатай тусламжийг үзүүлэх үүрэгтэй юм а. Хүмүүсийн хилний мэдлэгийг нь үндэслэн сонгон шалгаруулж жуулчдтай хэрхэн зөв харьцах, тэдэнд асуудал тулгуурлал яаж хуулийн дагуу шийдэх тухай ойлголт өгч, англи хэл сэтгэл судлал бие хамгаалах хурлах гэсэн хичээлийг мэрэгжлийн багш нар зааж байгаа юм байна. Хөтөлбөрийн эхний ээлжинд 44 оюутан амрагджээ. Тэгээд жуулчдад дээлтээ оюутан цагдаа гэдэг нэг хөтөлбөрийг энэ жилээс эхлэн хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийн одоо гол зорилго нь юм бол жил бүр одоо чинь ямар нэг хэвшил тохиолдоход хил нэвтрэлтгүй олноос одоо чинь жуулчид тэр тухайн асуудлаа одоо шийдэж чадахгүй төрдөг. Тэрхүүс бидний гол үүрэгсээр тухайн жуулчдад тохиолдсон бэрхшээлийг шийдэх явдал юм аа. Зам заах одоо чинь хаана яваад байгаа мэдэхгүй одоо төрсөн ч юм уу жуулчд явчихыг үүсэхгүй одоо төрсөн юм уу алдсан одоо яг хаана алдхаач мэдэхгүй. Тийм жуулчдад одоо чинь дэлгэрэнгүй мэдээллийг өгөх юм үүрэгтэй ажил юм аа. Оюутан цагдаа нарт ажил үүр гүйцэтгэсэн цагаар нь ажлын үсийг тооцоолгож байна. Тодорхойлбол оюутан цагдаа өдөрт 4 цагаас доошгүй сард 88 цаг ажиллаулахар төлөвлөж цагийн үсийг 3,500 төгрөгөөр тооцоолох юм а. Ингэснээр нэг ажилтан сард доод тал нь 80,000 төгрөг, жуулчны үйлрэл буюу 7-8-9-р сар дуустал ажилласнаар 924,000 төгрөгийн урамшуул авах юм байна. Оюутан цагдаа нь үндэсний баяр наадам болон жуулчдын үйлрэл дуустал ажиллаж байна. Оюутан цагдаа хөтөлбөр шаардах төсвийг нийслэлийн иргэдийн төлөө шуурлаас гаргаж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Төвцөнгөлдөхийн иргэн тойронд цэвэр цэнцгэр үйлчилгээ сайтай байлаа. Хойд 1500 төгрөгөөр худалдаалагдж байна. За цэнгэлдхийн иргэн тойронд зөвшөөрөл авсан үйлчилгээний газруудад энэ өдөр тог цахилгаан ихээхэн тасарсан нь бидний бухимдлыг төрүүлж байна. Харин олдоцуулаад эрүүл ахуй чанарын хувьд ч сайн байсныг иргэд хэлж байна юм а. Цэнгэлдхийн тойрон олон шинэлэг үйлчилгээнүүд гарсан байлаа. За жишээ татвал зураг авахлахад зориулсан хүнхөшөө бүргэд хүүхдийн тоглоом бас сонирхолтой хөгжөөнд тоглоомод атын сулаанууд ч байсан юм а. Үзэгчдээ 20-р сүүлийн сурвалжлах хэсэг та бүхэндээ Төвцөнгөлдөхийн иргэн тойрноос мэдээлж байна. Тэгэхээр яг одоо Төвцөнгөлдөхийн тойронд хууш урны асар майхнууд гарсан байна. За зөвхөн хуушураар бол хязгаарлагдахгүй олон төрлийн үзүр үйлчилгээ бол гарсан их өргөн дэлгэр наадам болж байна гэдгийг жоган за жишээ татах юм бол зураг ахуулах онцгой сонирхолтой объектууд гарсанаас гадна энэ тэнд бичил урлагийн одоо тоглолтууд болж байна. За тэгээд мөн одоо үзэгчдэд наадамчин олондоос зориуллаад олон төрлийн одоо амьтдтай зураг татуулах за тэгээд мөн одоо хүүхдүүдэд тоглоулах тоглоомын талбай хүртэл гарсан ийм сайхан өргөн дэлгэр наадам болж байна гэдэг наадамчин олон хэлж байгаа юм а. За энэ Ардын улсын 93 үндэслэлийн ой үнэхээр сайхан болж байна. Ахын өглөө гэрээсээ гараад тэгээд стадионд хоройд сайхан энэ сайхан туг сүлдэндээ мөргөөд тэгээд одоо наадмынхаа хөшөөрийг өдөөл ингээл сайхан баярлал явж байна да. Баяр наадам энэ жил сайхан болохоо бороо ногоотой энэ жил үнэхээр
цаг бол аргагүй сайхан байна. Энэ төвшөний төхөлдүүд одоо өмнө аймгийн зөвхөн сумын нийт ард түмэнд удахгүй болох 8 сарын 7-8-нд манай сум яваа болно. Тэр ог төхөлдүүдэд өргөн дэлгэр сайхан наадараа гэж нутгийнхаа ард түмэнд мэдчилгээ төвшөж байна. Энэ агада дотоод улс бүхэн баяр хөөртэй сэтгэл нүн дээр сэтгэл гоё наадам болж байна таахгүй. Залуучууд олцсон их гоё худалдаа хийж байна. Тэр нь бас их гоё харагдаж байна. Тэ үнэхээр сайхан болсон байна. Тэгээд бүх ард түмэндээ баяр наадмынхаа сайхан наадараа гээд ерөөдөө. За. Дараа нь та бүхэн бас саяа бас наадамчдын олны сэтгэлтлийг бол сонссон болоо урд үйлчлэдэг бол дэлгэр наадам болж байгаагаараа онцлогтой. Гэхдээ нэг зүйлийг бол онцлж хэлэх зүйтэй болоо бүх иргэд бас хэлж байна. Монголчууд маань үнэхээр соёлтой боловсон наадтай болчихжээ. За тэгээд бас яг энд гарч байгаа бүх зүйл бол яг нэгэн одоо жигт. За та бүхэн бас яг одоо ард бол харж байгаа наадмын хуушруудын майхны өртлөнийг ийм загвартай бүгдээрээ ижилхэн загварт энэ тэндүү бас хогийн сав байрлуулчихсан. Ер нь маш их соёлтой ийм наадам болж байна гэдгийг бас иргэд хэлж байна. Харин харуул хамгаалалтын хувьд цагдаагийн бий бүрэлдэхүүн бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж хэв чирмийг сайн сахиулж байгааг иргэд хэлж өгсөн юм а. Өнөөдрийн байдлаар онцностой гэмт хэрэг гараагүй 50 наадам болж байгааг онцолж байна. Баяр наадмын хөтөлбөрийн ерөнхий ивент төлөвчээр худалдаа хөвчлийн банк, Туршин компани, Юнител, Сүү компаниуд бидэнтэй хамтран ажиллаж байгааг хэлэхэд таатай байна. Үзэгч та бүхэн сайхан надараа хөтөлбөрийнхөө төгсгөл тагаагаар мэдээгээ хүлээвч үзээрэй. Баярлалаа.